байцгаана уу? EDRF Mongolia боловсрол ирээдүй төрийн бас байгууллагаас маань дэлхийг өөрчлөх 15 минут цоо шинхэн подкастыг хүрэхэд бэлэн боллоо. За өнөөдрийн манай хамгийн анхны зочноор манай Дөлгөөнөө ирсэн. Сайн байцгаана уу? Намайг Дөлгөөн гэдэг. Би Мөсийн олон улсын харилцааны сургууль болон хувь зүйн сургуулийг төгссөн. Одоо магистр бас төгссөн. Ийм хүн байна. Тэгээ хамгийн гол татвар нь би одоо ч гэсэн сайн дурын ажилтан. За сайн дурын ажилтан тийм ээ. Энэ сайн дурын ажлын түүх нь ер нь хизэнээс яаж эхэлвэ? Хизэнээс сайн дурын ажилтан болов? Сайн дурын ажил гэх юм бол 10 жил тахтаа бол сайн дурын ажлыг сайн мэддэг байлаа. Хийх боломжч олддог байлаа. Тэгээд нэгдүгээр курст орохдоо Бором гээд одоо энэ боловсрол ирээдүйд төрийн бас байгууллагын маань тэтгэлэгт хөтөлбөр тэнцээд тэгээд анх сайн дурын ажил гэж юу байдаг? Тэгээд энэ байгууллагынхаа үн цэнийг анх мэдэж авлаа. Хэд онд гэсэн үлээ? 2016 онд илсээд 2020 онд төгссөн. Тэгээ 2016-аас 20 ондын хооронд бол сайн дурын оюутан. Түүнээс цааш өдийг хүртэл сайн дурын ажилтан гэсэн статустай одоо ингэ явж байна. 8 жилийн туршид сайн дурын ажил хийж байна. За. Ер нь ингээд оюутан байх хугацаанд сайн дурын ажил хийснээр одоо бий болсон тийм өөрчлөлтүүд байгаа юу? Байгаа бол тэр нь юу вэ? Сайн дурын ажил хийснээр хүнд одоо өөрт бол маш олон өөрчлөлтүүд гардаг. Нэгдүгээрт гэвэл хамгийн гол нь орчны мэдрэмжтэй болно, хүнийг ойлгох сэтгэлтэй болно. Өөрийнхөө оронд одоо өөр хүнийг тавиад, хүний оронд өөрийгөө тавиад одоо мэдрэх тэр мэдрэмжийг одоо мэдэрч эхэлнэ. Тэгээд нийгмийн сайн сайхны төлөө санаа зовдөг болно. Зөвхөн би байгаад энэ нийгэм, энэ орчин, энэ одоо хүрээлэл маань гэрэлтэй болохгүй. Бүгдээрээ хамтдаа хөгжөө түүний төлөө ямар нэгэн зүйл хийж чадвал сайхан болно гэдгийг одоо ойлгодог болно. Тэгээ бас үн цэнийг ухаарна. Тийм л олон одоо шинэ чадварууд, мэдрэмжүүд одоо ирэндээ. За, оюутан байхдаа бол нэлээд бас завгүй оюутан байсан. Бас олон дэлгүүдэд хамрагдж байсан гэдгийг мэддэг. Тэр тухайгаа жоохон дэлгэрүүлээд биднэртэй олцооч. Би оюутан байх хугацаанд би бол нэлээд урт оюутан байсан. Одоо 8 жилийн хугацаанд оюутан байгаад 2 ихтэй сургууль, одоо 2 бакалавр, тэгээд 1 магистр дүүргэсэн байгаа. Тэгээ энэ хугацаанд дотоод гадаадын одоо томоохон групп корпорациудын, сайн дурын байгууллагуудын, төрийн бас байгууллагуудын, сангуудын гэх мэтчлэн 17 өөр тэтгэлэг тэнцсэн байна. Тэгээ 17 өөр тэтгэлгүүд маань энэ хугацаанд надад одоо санхүүгийн бэрхшээлгүйгээр ингээд суралцах боломжийг бүрнээ олгож энэ боломжийг олгосон байна. Тэр дундаас хамгийн онцлог нь гэх юм бол манай Бором тэтгэлэг хөтөлбөр байгаа. Яагаад илүү онцлж байгаа юм бол? Бором тэтгэлэг хөтөлбөр маань бас тэтгэлгүүдийг бодох юм бол маш урт хугацаанд одоо үйл ажиллагаа нь явагддаг. Хөгжлийн хөтөлбөр нь урт хугацаанд явагддаг гэсэн. Бус тэтгэлгүүд бол одоо 3 сар ч юм уу, 6 сар ч юм уу хөгжлийн хөтөлбөр явуулдаг. Магадгүй 1 жилийн хугацаанд багаар хамтран ажилладаг ч юм уу. Тийм байдаг. Харин Бором тэтгэлэг хөтөлбөр маань бүтэн 4 жилийн турш сайн дурын ажлыг өглөө, өдөр, орой, хавар, зун, намар тэгээд нийгэм чиглэсэн, хүүхдэд чиглэсэн, оюутнуудад чиглэсэн гэх мэтчлэн маш олон төрлийн байдлаар сайн дурын ажилд хэрхэн оролцох, чадахжуулах сургалтанд хамрагдах, боловсролын цаг орох гэх мэтчлэн байдлаар олон талаар хөгжүүлдэг байгаа. Тэгээд дээрэс нь 2020 онд төгсөн гэсэн түүний дараагаар сайн дурын ажилтан болох боломжийг бас ингээд олгосон. Тэгээ ерөнхийдөө бол ингээд хувь хүний маань үн цэнийг бий болгоод цаашдаа ч гэсэн хэдэн нас хүрсэн ч гэсэн би одоо энэ байдлаараа сайн дурын ажил хийх боломжийг бас одоо мотивац сэтэл тэмүүллийг надад гэсэн гэж хэлж байна. Ямар гоё юм баярлалаа. За тэгвэл яг тухайн үеийнхэн дурсамжийг сэргээх хэдхэн зургийг хөлөө. За. Энэ сургалтын төв дээр ажиллаж байсан үеийн зураг байна. Бид нэр ер нь бол одоо оюутан байх хугацаанд сайн дурын ажил хийх хугацаанд сургалтын төв дээр 7 хоногт ядаж 1-2 удаа бол очиж одоо хүүхдүүдтэйгээ хамтран ажилладаг. За энэ болохоор одоо гоо зөв бол эрүүл мэндийн хичээл орох явцад эмэгтэй хүүхдүүдийг одоо хэрхэн яаж эрүүл ахуйгаа хангах уу, гараа хэрхэн сайн угаах уу, халдвар төвчнөөс хэрхэн яаж сэргийлэх үү гэдэг талаар ороод түүний дараагаар араас нь гоо зүүн одоо дадал хөвшил суудлах үүднээс хумсыг нь будаасаа чинь бүх октодынхаа хумсыг бутсан. Хөр хэмжээ манай үйл ажиллагаа хүүхдийн боловсролыг дэмжих тийм энэ боловсролыг бүтээмжтэй байдлаар хүргэх чиглэлээр байдаг учраас манай сайн дурын оюутнууд сурагч дүүнартайгаа хамтдаа ийм сайн дурын хөтөлбөрүүдэд маш ихээр хамрагддаг. За энэ зураг энэ глобалистизм гээд манай байгууллагын хөтөлбөрт явж исэн зураг байна. Энд нэлийн борсон үеийн зураг байна да. За тэгээд энэ болохоор яадаг хөтөлбөр вэ гэхэлэр дэлхийн хүн болох зорилготой буюу дэлхийн олон улсад буюу
Тэр үед бид нар Global Citizen 9 хүний бүрэлдэхүүнтэй багтай. Тэгээд дэлхийн 7 улсын 13 хотод сайн дурын ажил хийж одоо туршлага хуримтлуулсан, хүүхд чиглэсэн, нийгэм чиглэсэн олон сайн дурын ажил хийсний нэг нь энэ газар болохоор бид нар нийгэм чиглэсэн буюу одоо ийм галт тэрэгний замын хажуугаар хог цэвэрлсэн. Тэгээ энийг болохоор тухайн улсынхаа буюу Индонез улсынхаа Медан хотын сайн дурын оюутнуудтай хамтарч хийснээрээ маш онцлог байсан. Яг энэ хот ихтэй онд юм бэ? 2018 он. 18 он тий 6 жилийн өмнөх зураг гэсэн үг. За тэгээ энэ яг одоо зураг маань ингээ харагдчихэв. Тэгээ энэ улс айгу сонирхолтой улс байсан. Одоо яг ингээд галт тэрэгнийхаа замын хажууд ингээд бүх юм хамтдаа байдаг. Хүүхдүүдээ ерөөсөө эндээс та хамгаалах тийм зүйл байдаг. Бүгдээрээ ингээл хамтдаа тоглоол, хамтдаа амьдрал нь явагдаа. Зогцоод тий. Галт тэрэг эрхийг мэдмэгцээ ингээд газ хоёр тал руу ингээ хүмүүс нь байхгүй болчих тийм орочдөг. Энд бас ингээд тентгийн сайн дурхад яг үе тэнгийнхаа Индонез залуучуудтай найзлангаа хамтдаа сайн дурын хөтөлбөрүүд хийжсэн үеийн зураг байна. Одоо ч гэсэн бас холбоотой сайн найзууд маань байгаа. Тэгээ гоё зураг авдаг найзууд маань байгаа. Яг үнэ тий. Одоо хүртэл холбоотой гэдэг шиг. Энэ ямар гоё зураг вэ? Энэ Индонезд бас сайн дурын ажил хийжсэн үеийн зураг байна. Энд болохоор Индонезд айлт буюу одоо нөгөө хүүхд чигсэн сайн дурын ажил хийх явцдаа тухайн хүүхдийнхаа амьдрах орчин нөхцөл байдлыг нь тандж мэдэх, анализ хийх, тухайн түүн дээрээ тулгуурласан дараагийн сайн дурын ажлын төлөвлөгөөнүүдийг зохиох гэх мэтчлийн зорилгоор айлуудад очиж хондог. За тэгээд дээрээс нь тухайн улсынхаа соёл иргэншлийг мэдэж авах боломжийг бас олгодог. За тэгэл энэ айлт ч хоноход надад одоо хизээч хийж байгаагүй маш олон сонирхолтой зүйл байж байгаа. Сандал ширээн дээр хоол идэх, газар сууж хоол идэх, сэрээ халбах хэрэглэхгүй гараараа идэх. За тэгээд орондоо унтах болохоос өмнө ингээд угаал үлдэнэ. За угаал үлдсээ дараагаар тэгэл нэг тийм сонирхолтой дуу яваал гэхлэнгүүт мөрөглийн цаг болоод эхэллээ гэл бүх юм орхиол мөрөглөө хийгээл эхэлнэ. Тэгээд шүүн нас тэрийгээ бас босоод хийн гэх мэтчлэн хизээж төсөөлж байгаагүй, хизээж бодож байгаагүй сонирхолтой шинэ сорилт байсан надад бас одоо эргээд бодлоход их сайхан дурсамж. Яг энэ Индонез хүмүүс бол бараг 80% нь ислам шашинтай. Учираас яг тэр нөгөө шашных нь юм зан үйлийг ойроос харах нэг боломж тий. Бас толгойн гэвлүүрийг нь би анх удаа аваад одоо яг ямархуу би урд энэ хүмүүстэй бол зөндөө олон удаа уулзж байсан гэсэн яг ямар царайтай гэдгийг нь сайн мэддэг байсан байлээ. Тэгээ хамтдаа байж сонирхолтой байсан. Сайн зураг. Энэ болохоор Мянмарт байсан үеийн зураг байна. Мянмар бол миний очиж исэн улсуудаас маш онцлог сонирхолтой байсан гэх юм бол Монголтой адилхан буддын шашинтай. Буддын шашиндаа одоо ламнар буюу одоо ламнарын тэр одоо амьдарч байгаа орчин, хотын зохион байгуулалт гэх мэтчлэн зүйл нь маш сонирхолтой байсан. Тэгээ энэ улсад бид нэр 2 хоног сайн дурын ажил хийсэн. Тэгээ бас аялсан. Тэгээ сайн дурын ажил хийх явцдаа одоо энэ сургалтын дэв ханыг хүүхдтэй авахсан зураг байна. Тийм байна. За энд болохоор бид нэр яг нөгөө сургалтын үеийн үйл ажиллагааны зураг байна. За энэ хүүхдүүдтэй бид нэр ийм зургийн хүрээ фрейм гэдэг тэрийг хамтдаа хийсэн. Тэгээд энийг дараагийн хөтөлбөрийн очиод үзэхэд хүртэл бид нэрийн фрейм ингээ байж лээ. Тэгээд бид нэр амар их баярлсан ямар хөөрхөн юм бэ. Ийм удаан ч гэсэн ингээ хадгалаад ээждэг гэд. Тэгээ ингээ хамтдаа хөгжиж суралцаад явчихсан. Тэгээ хүүхдүүд бол адилхан л хүүхдүүд эдэм байлээ. Индонез, Мянмар байна уу ялгаагүй. Хүүхд болгон нэдэг, хүүхд болгон хүсэл тэмүүлэлтэй. Тийм болохоор сайн дурын ажил хийх надад тэр үед хамгийн сайн санагдчихсан. Одоо яана Мянмар хэл мэдгүй, Индонез хэл мэдгүй гэж бодож исэн бол хүүхд бол тэгэл яг хүүхдтэй ингээл ойлголцол явдаг юм билээ. Дуу шүлэг заагаал, монгол дуугаа заагаал, чихэн чинээ бишээгээл доолонгоо тэгэл 5 дуулсны дараа тэгээ 6-аас хамтдаа дуулаад эхэлж байгаа байхгүй. Яг үнэ тийм ингээл нөхөр ингээл дуулдаг шүү дээ. За энэ болохоор дүүдэн хөтөлбөрийн үеэрх зураг байна. Тэгээд энэ үед болохоор спорт удирдлага манай сургалтын төвийн хүүхдүүдийн дунд зохион байгуулагддаг. Тэгээд энд сургалтын төвийн хүүхдүүдээ бид нэр бас дасгалжуулдаг. Одоо баг болгоод за сайн оролцсон хичээн шүү. Тэгэл одоо хэрхэн яаж тактиктаагаар оролцох уу. Тэгээд хамгийн гол нь энд бол нөхөрсөг спорт удирдлага болохоор амжилтанд заавал төрүүлэх биш. Хэн хамгийн нөхөрсөг байна, хэн хамгийн найзархаг байна, хэн хамгийн эвтэй байна тэр нь шагнал авдаг. Тэгээд одоо ингээд хамт олонний амжилттай зохион байгуулаад ингээд багийн хамтаагаар байр эзэлжээ. Тийм байна. За энэ бол дүүд хөтөлбөрийн үе байна.
Өөдөө хөтөлбөр маань болохоор жил болгон манай байгууллагын одоо зохион байгуулагддаг нэрийн урьдчилсан хөтөлбөрүүдийн нэг. Оюутан хагш нар нь, сайн дурын одоо оюутан хагш нар нь сургалтын төвийн дүүнэрийн хичээлийн хоцрогдуулаа. Тэгээд дээрээс нь шинэ мэдээлэл одоо сурах, шинэ чадварууд эзэмшигтэн тусалдаг ийм хөтөлбөр байгаа. За тэгээ энэ үеэр бид нар бас тухайн хүүхдүүдийнхаа гэр орных нь нөхцөл байдлыг очиж судалдаг. Түүнээрээ тулгуурлаад бас дараагийн төлөвлөгөөнүүдээ гаргаж одоо хамтдаа цагийг өнгөрөөдөг, хамтдаа сурч хөгждөг байгаа. Тэгээ энэ үеэр бид нэр хойш дараагийн тийшээ айл одоо тухайн хүүхдүүдийнхаа гэрч чичилсэн байгаа. Тэгээ зочлох үеэрээ гэрийн даалгавруудыг ин шалгаа, тухайн нөхцөл байдлаа танилцуулдаг бүр маш сонирхолтой шинэ туршлага байсан надад. Яг л их чинь юм шиг. Нэг гэр бүлийн нэг гишүүн. Яг шиг. За энэ болохоор нөгөө глобал citizen хөтөлбөрт явж байгаа юм бидний зураг байна. Манай баг бол одоо 9 хүний бүрэлдэхүүнтэй. За тэгээд хариуцагч, чиглүүлэгч гэх мэтчлэн хүмүүстэйгээ нийлүүлээд бараг 10-аад хүний бүрэлдэхүүнтэй. Дээрээс нь тухайн улсын сайн дурын оюутнуудыг нэмэх юм бол сайн дурын ажилтнуудаа нэмбэл бараг 20 гаруй хүний бүрэлдэхүүнтэй ингэж аялж авдаг. Тэгээд аялангаа бас суралцдаг юм маш гайхалтай хөтөлбөр байгаа. Тэгээд энэ хөтөлбөрийн үеэр бид нэр ингээл нэг цуваандаа ороод явдаг. Ингээд шар хувцас өмстэй амар хөөрхөн. Тэрэ Туркын тул шинэ туршлага. За энэ бас нөгөө цэвэр гар хөтөлбөрийн хүрээд бид нэрээ хийсэн сургалтын үйл явц байна. Энэ хумсны бодогнуудыг чинь бид нэр бүгдээрээ гэр гэрээсээ цуглуулад авчираад тэгээд ямар одоо хүүхдүүдээр яаж будах уу, охтууд одоо ер нь юу сонирхож ийм хэмтчихлээ. Энэ нь ерөнхийдөө хүүхдүүдэд хумсыг будахтай гол нь биш. Цэвэр гартай байснаар яах вэ? Түүнийхээ дараагаар бас гоо зүүннийг соёлд суралцуулж ийн гэсэн үг байхгүй. Тэгээд энэ үе бол миний анх удаа одоо сургалтын төв бие дааж буюу одоо сургалтын хөтөлбөр батлуулаад тэгээд түүнийхээ хүрээнд орсон анхны маань сургалт одоо хичээл маань байсан. Би амар их сандарч догтлжсэн тэр үед. Тэгээд бас айжсэн. Тэгээд одоо энийг харахаар яг тэр үеийн нэг тийм догтлсон оргилсан мэдрэмж бас санаад орж байна. Тийм шүү дээ. Тэгээ энэ хичээлийн дараа нэг хүүхдүүд ярьж байсан шүү дээ. Ингээд ийм гоё ингээ хумстай энэ гоё гараа одоо ингээд нөхөө олохоос чайрна гэд. Тэгэхээр нэр энэ чинь нөгөө цэвэрхэн байх, гараа угаахыг дадал болгож суулгах гэж тустай байсан байх нэзья. Энэ хүрээд манай зурнууд дуусчлаа. Зурнуудаа үзэн чи ямар сэтгэл төрж байна? Буцаад одоо тэр үедээ очсон юм шиг сайхан дурсамж одоо сэргэж. Тэгээд дээрэс нь маш олон одоо хүмүүстэй танилцсанаа бас энэ зургнаас одоо харлаа. Бас маш олон нөхөрлөл түүхийг бүтээснээс энэ зургнуудаас дамжуулж харлаа. Гоё юм. Надад ч гэсэн бас энэ үеийг харсан чинь бас аюу гой санагдлаа. Энэ бороомоос олж авсан хамгийн сайн үст энэ манай 8-р намжин гэдэг дүүрэн дуучин байдаг. Одоо дүүрэн дуучин болсон, том дуучин болсон. Тэгээд тэр найз маань ингээд нэг өдөр бүр амар хөлсөн гоочсон зэ. Тэгээ яасан найзаа гэлтгсэн шүү дээ. Амар тоглолоос халууцч. Ан маань тоглолцсон юм шүү. Эхлээд орж ирэхдээ бол их тийм төлөв төвшин царайтай, дүүрэн дуучин царайтай орж ирсэн. Яг тэгэл тэгсэн ч шүү дээ. Амар тоглолоос та гэл. Бүр зүрстэй ан маань үдсэн ба шүү дээ. Ижил тэнцүү байр сууриас л олцсон юм шиг. Төдөг үе сонирхолтой юм зөндөө би нохоод хөөгдөн, угаацсан тэр халтарчун, за тэгээд шавар туулна, айлаа олохгүй, заримдаа айл андуурна. За тэгээд зөндөө л юм болно. Тэгээд нөгөө үдийн цаныхаа мөнгийг аваад яваад юу авах уу гэл дэлгүүрт орол бөөн бодол олчихж байгаа юм чи. За энийг авах тэрийг авах үгүй болохгүй юм байна. Энэ төсөв төрөхгүй юм байна. Тэгэл яг хязгаарлагдсан л нөөцөр хязгааргүй хүсэл хэрэгцээгээ хангаал тэгээд яг энэ сайн дурын ажил хийсэн энэ туршлагуудаа нэг дүгнж нэгтгээд чиний зүгээс одоо бусдад хуваалцах эсвэл ингээд урайлах тэр нь юу вэ? Тэгээд удахгүйгээр энэ подкастаа дуусгая. Миний хувьд гэх юм бол сайн дурын ажил бол миний амьдралын нэг хэсэг болсон. За тэгээд дээрэс нь анд найзуудыг надад бэлгэлсэн. Тэгээд дээрэс нь бас алтан боломжуудыг надад бас бэлгэлсэн. Тэгээд олон итгэлгүүдэд хүртлээ. Олон одоо хөтөлбөрүүдэд хамрагдах бүс өөр боломж нь болж өгсөн. Олон найзуудтай олж өгсөн. Тэгээд энэ ташрамд энд одоо энийг үзэж байгаа болвол миний бүх найзууд одоо бромын найзуудтай бүгдэнд нь хайртай шүү. Та бүхнийг зөндөө их санаж байна. Та бүхнийхээ хүчээр өнөөдөр ингээд бид энийг бүтээгээд ингээд хамтдаа хөгжсөн байна. Явдахгүй болзъя гэж хэлье. Тэгээд сайн дурын ажил нийгэмд хийснээр бол олон өөрчлөлтийг авчирна. За тэгээд тэр тусмаа өөрт ч хамгийн гол нь маш олон боломж нэгдэх учраас та бүхэн оролдоод үзээрэй, хичээгээрэй. Сайн дурын ажил ер нь бол хүний амьдралыг их олон зүйлийг өөрчилдөг шүү. Тийм шүү тий. Яг үнэ саяны хэл дээр хүн иргэн хөгжих нь нийгэм хөгжих, улс хөгжих
нэг хамгийн чухал үндсээр болтгоо. За тэгэхээр ингээд өнөөдрийнхөө подкастыг энд хүргээд дуусгая. Бүгдээрээ дараагийн дугаараар уулзцаая. Баярлалаа. Баярлалаа.